үеийн цаг үед бол энэ хил хяналтын байгууллагуудын үйл ажиллагаатай холбоотой бараа бүтээгдэхүүний экспорт ачаа эргэлтийг нэмэгдүүлэх асуудал дээр бас хүндрэлтэй асуудал гарч байгаа. Хөгжил цэцэглэлийн гэр усэл галт тэрэг нь асаад хөдлөө. Энэ галт тэрэгний жолооч нь хэн байсан бэ гэвэл би ер нь Монгол улсын шатар сайд амар сайхан гоо зоригмөг шийдвэрээр энэ галт тэрэг хөдлөө явчлаа. Тэр хүн жолоодод явуулчлаа. Төвсөлтэйгээр дамжин өөрөхөд Монгол улсад орж ирэх орлого нь а энийг дагсан засвар үйлчилгээ за тэгэл бол ажиллах хүчин ажлын байр үйл бий болох олон үйлдвэрлэгчний байгууллагууд давхар одоо бий болох учраас бол эдийн засгийн хувьд зөвхөн дамжуулах төлбөр тооцооноос гадна бусад өгөөжүүд асар олон одоо бий болно гэж ойлгох хэрэгтэй байна. Дараагийн үйл ажиллагаа улам амжилттай улам хурдтай үр бүтээлтэй хэрэгжнэ гэдэгт одоо хоёр тал бүрэн итгэл дүүрэн байгаа учраас бүгд одоо ирч хүчтэйгээр дараагийн алхам руу явж байна гэж ойлсон. Өмч үнгүүддэг, төрийн мөнгөөр өөрийнх нь хөрөнгийг худалдаж авдаг, ямар нэгэн төлбөр тооцоо хийдэггүй, хууль дүрм зөрчсөн, хууль ёсны шийдвэргүйгээр хувьчил нэртэйгээр ингэж одоо тулгай тануул хийдэг асуудал цөөнгүй байгаа учраас эдгээр ажлуудыг зэгцлэх ажилд засгийн газар онцгой анхаарч байгаа. Тийм учраас энэ одоо имлгийг өнөөдөр ингээд Эрдэнэ түлхүүрийн мэдэлд албан ёсоор шилжүүлж авах, шилжүүлж өгөх процесс явж байна.